системийг техникийг монголчууд ашиглаад бусдаг 4-5 дахь сонгуулаа үзэжээ. 4-р сонгуулаа үзэжээ. За ерөнхийлөгч орох нь 5-6 дахь сонгуул болжээ. Энэ аюул дэвшилттэй зүйл л дээ. Тэгээ яг өнгөрсөн жил улсын хурал хөрөнгө шийдээд техник маань шинжлэгдсэн харамшин байна. Тэгээ одоо энэ 24 оны сонгуулаа зохион байгуулах гэж байна. За тэгэхээр хамгийн чухал юм бол энэ 24 оны сонгуулийг олон мандаттай бүтсэн төргөөр явуулахар бид үндсэндээ тогтоод байгаа. Энд хамгийн чухал юм харамшин. Гараар тоолоход маш хүндрэлтэй. 9 мандаттай төрөгдөө 40 нэр дэвшчиг 9 ялгана гэдэг бол маш хүндрэлтэй байхгүй юу? 2008 оны сонгуул анх удаа олон мандаттай төрөгдөө явагдсан. Энний дараа маргаан гарлаа марлаа гэдэг нөгөө гараар тоолоо байхад маргаан гарсан байхгүй юу? Энний дараа дэвшил болгож энэ техник рүү орсон. Тийм учраас бол сонгуулийн хороо энэ техниктэй зохион байгуулалттай холбоотой асуудал бол маш сайн хэрэгтэй гэдгийг би зөвөрөд нэгт нь хэлье гэж бодож байна. За энэ томсгсон бүтсэн төрхтэй холбоотойгоор дөрвөн санал хэлье гэж бодож байна. Сонгуулийн хороо зохион байгуулалтын дээр анхаарах. За нэгдүгээр хэсгийн хороотын тог нэмэгдүүлж ялангуяа энэ олон хүн амтай аймгийн төв нийслэл олон хүн амтай сумдууд дээр хэсгийн хороотын тоог нэмэгдүүлж явах хэрэгтэй. Олон мандаттай учраас сонгогчид саналаа одоо өгөхдөө нэлээ удаан одоо процесс үргэлжилнэ. Өмнө нь 1 минутанд багтдаг байсан бол одоо айгүй 5 минут болохыг ч үүсэхгүй. Мэдээ сонгогчид харилцан адилгүй. Тийм учраас бол сонгуулийн хэсгийн хороотын тоог нэмэгдүүлэх энэ чиглэлээр бас нэг өмнө нь тооцоогүй учраас энэ чиглэлээр манай сонгуулийн хорооныхын дахиж нэг сайн тооцч үзэх хэрэгтэй. Нэг өдөртөө багтаахын тулд одоо яах вэ гэж. За энэ нэг зохион байгуулалтын том ажил байгаа. Хоёр дахь том ажил бол түр Бацурагшын дурдаад өнгөрсөн сонгогчдын саналыг нөгөө сонгогчид энэ олон мандаттай үед ямар нэгэн хэлбэр бодлох юм зөндөө гарна. Тэр бодлсон алдаагаа засах боломжийг олгож нууцлал хяналтыг сайн байлгах тухай асуудал гарна. Энийг маш сайн хийх хэрэгтэй. Мэдээж үгүй. Одоо зарим одоо ажиглагч нар юу гэдэг хүний санал үзэж байгаа нэг юм гараад эхлэв шүү дээ. Тийм учраас бол энэ байдлуудыг бүгдийг одоо хангах зохион байгуулалтыг сайн хийж өгөх ёстой. За гурав дахь асуудал бол гарт тоолоход хүндрэл учруулна. 40 хүн нэр дэвшлээ гэж одоо нэг тойрогт 9 ялгана шүү дээ. Тэр энэ 40 ялгана. 40 ялгана. Тийм учраас бол асар их хэмжээний одоо хүндрэл учрна. За энэ дээр бас хүн хүч нэмэх зохион байгуулалтыг сайжруулах юм гарах хэрэгтэй. За дөрөв дэх асуудал бол нөгөө бүтсэн төрхтэй болж орж байгаатай холбогдуулаад манай сонгуулийн хорооныхын сурчлагын зардлыг яхан нэмэгдүүл сурчлага сайн хийж өгөх хэрэгтэй. Одоо бол хэвлэл мэдээллийн хэрэгсэл, сошиал медиа сайн болсон энэ үед бол сурчлага сайн их боломжтой. Саналын хуудасны асуудлыг санал өгөх процессыг алдаа гаргавал засах боломжийг энэ бүгдийг нэг аягуудаа сурчлага одоо их сайн одоо хийж өгөх хэрэгтэй. Ингэж ээж нөгөө сонгогчийн санал одоо зөв тусах энэ асуудал их чухал байгаа тах. За ийм дөрвөн санал хэлээд хамгийн чухал юм бол манай сонгуулийн хороо олон жил зохион байгуулсан тодорхой туршлагатай энэ туршлаг дээр үндэслээд бас бид нэр өмнө нь одоо зохион байгуулж үзээгүй бүсчилсэн ийм томсгсон тойргоор явж байгаа учраас энэ дээр сонгуулийн хорооны зохион байгуулалтыг жоохон шүү гэдэг хэлийг. Гэхдээ сонгуулийн хоронд бол нэг хүндрэл учрахгүй. Яагаад гэхээр аймаг нь байжлаагаа. Сумд нь хэсгийн хороо нь байжлаагаа. Нөгөө олон хэсгийн хороодроо дамжиж юм хийгээл явцдаг систем бол байгаа учраас өмнө тогтсон систем нь хэврээ байгаа учраас зөв нэмэлт бол нэг хэсгийн хороодын тоог нэмэх маш юу харамшины тоог нэмэх ч юм уу ийм асуудал гарахыг бол би үүсэхгүй байхаа гэж байна. Ялангуяа нийслэл дээр энийг үл нэлээ сайн бодож үзэх ёстой гэж бодож байна. Тэгээд одоо энэ тогтоолын төслийг дэмжиж байна. За, баярлалаа.